Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2016 оны 8 дуусар 15-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийн хил зэгсэх асуудлыг Улсын хурлд 2016 оны 8 дуусар 30-ны өдрийн нэгдсэн хурлаараа хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байгуулалтын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын орооны хурлаараа уг асуудлыг хэлэлцэх үед зарчмын зөрүүтэй санал гаргаагүй бөгөөд Улсын хурлын гишүүн Арднасад хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт батлах гомдлын санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Зөрчлийн тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байгуулалтын орооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж уг хуулийн төслийг баталж өхийг та бүхнээс хүсье.